Миний хөө, битгий байн гуйлаад аав чи хоёргоо зовоогоод байл даа. Ахиж битгий уйлаарай заа юу? За ээжээ тэгвэл ямар гоё вэ? Миний хөө, аав ээж хоёр нь хүүгээ сөгдөж биш сөрж амьдраарай гэд сөрөлт гэдэг нэр өгсөн штэ. Сая хүүтэйгээ зугаалаад явж байсан чинь хоёр залуу миний хүү рүү айгүй удаан харж байснаа. Хүүе, ямар хөөрхөн ээжтэй хүүхэд вэ гэж авдیں۔ Миний хүүгийн эмээ нь байгаа мó гэртээ? Хадам ээжтэй ээж нь хадам ээжтэй хайртай штэ би. Худлаа худлаа. Хадам ээжийг юманд явчих юм бол нэг гэртээ гэр бүлээрээ гурвуулхнаа гоё хуушуур хийж идэх юмсан. Миний хүү том болоод яах юм? Аав ээж хоёр шигөө нэг том хар нүдний шил зүүдэг хүн болох юм уу? Үгүй эцтэй. Тэгвэл баларлаа шүү. Нүдний шилтийх ингээд хүмүүст дооглоод байх үү? Хаана байгаа юм миний хүү? Ийм 3 сартай хүүхдэд таардаг нүдний шил байдаг болов. Ээжигээ харж гин үү? Оо, миний хоёр. Ha, энд байж исэн юм уу? Тий. За. Яаж ийн хүүн яаж ийн гайгүй юу? Дажгүй дажгүй. Хой, миний сөрөлт аав нь сөрж яв гэж сөрөлт гэж нэр өгсөн шүү дээ. Хаа байна миний хүү? Алив? Ой, тэр хараатай болгон нь ханьдаа болгоно. Дарга дээр очиад даргыгаа дарган нь хань байна гэсэн шүү дээ. Яана. Баларсан шүү дээ. Хэзээ том болох юм бэ? Аавдаа нэг зарагдаад нэг гүйндээ. Аавдаа ганц пиво аваад за ааваа гэд гүйх үдээ гэд. Яана. Ой, чи бүр нугадаагаа цаашаа орчлоо юу? Аа за. Аавын гарыг даагаад байгаа байхгүй юу хүү юм гэсэндээ аа? Энэ харалтаа одоо 3 сартай үсттэй. Тийм шүү дээ. Энэ нэр яас өндөр болж байна? Аа? Одоо чинь 3 6 9 12 юу вэ? Ингэж өсөхгүй үсттэй чи. Үгүй үгүй. Яана гайгүй байгаа чи. Хүүхдийн талаар ямар ч мэдлэггүй шүү дээ бурхан минь. Тийм шүү дээ. За. Хааван хааван ийди өчигдөр өрөөш хажуунаас гэнэт хүүтэй өргөө явчихгүй юу? За паараа гарлаа гэж сэлээсэр дуудсан чинь нөхөр шээсэн байлээ ш надад. Хүү маань шээсэн байлээ шүү дээ. Унтчихсан юм чи. Би ч бүр сандраа зөв бушууд энэ тэнд л ус цацуул гэж бодогдоод за ээж хөөе. За ээж арга эвийг олж байгаа да. Хүүхдээ харуулад хоёлаа гараа явчих. Тэгээ тэгээ. Гэтэ би ээж уурлаад байвал яах юм бэ? Чи ээжийг ойлголтоо 80 гарцсан хүн. Ойлгож байна уу? Таалах юм, таалахгүй юм зөндөө юм байна. Тэр болгон дээр нь битгий би чамд хэлдэг чулуу шидсэний өөдөөс чулуу шидээд хэрэггүй гэж хэлдэг үсттэй би чамд. За болиорой. Эртэд ногоон арилгаж сууж байгаад над руу төмс аваа шидэхээр нь би буцаа шидээгүй шүү. Үгүй тэр чинь зүүрлж хэлж байна штэ би. За. Оо ээж, ээжээ. Э ээжээ. Үгүй ерөөсөө. Шатаар дээшээ доошоо гарахад л одоо үхчих гээд байдаг болжээ хөө. Аа яа. Ээжээ. Юу яадаг юм уу гээл. 80 хол гарна гэдэг чинь ер нь хэцүү юм байна. Хэцүү юм байна. Тэгэлгүй яах вэ? Ижийн муу хүүдээ удаан хань болохгүй шиг байна шүү хөө аа. Хээ. Оо сайн байна уу ээжээ? Муу байна аа, муу байна. Өнөө маргаашгүй л юм шиг байна охин минь аа. Үгүй энэ муу охин яадаг юм болоо? Нөгөө муур өдөрт эзнийгээ гурван үдэ босож өгч үгүй юу гэж хардаг юм гиндэ гэдэг шиг л аа. Өдөрт орж ирэх болгонд сайн уу сайн уу л гэж яах юм. Ээжээ зүгээр мэнд мэдэж штэ. Таны мэндийг мэдэж байхгүй юу? Үгүй баха. Арай өөр юм мэдэх гээл ах шиг байна. Үгүй ээжээ. Өө ерөөсөө ээжийг хоёлаа ингээл та эмчид үзүүлээд биеийн тааруухан гэх юм болвол сувилалт аваачаад хэвтүүлчих идэх үү? Зөв. За ерөөсөө тэг. Би ер нь та нарт дараа болоод ах шиг байна. Тэр Батсүмбэр рүү галт тэрэг хэдэн цагт явж Ээжээ. За юмаа бэлдээ. Ээжээ. Одоохон яваад. Ээжээ асрах энэ тэр гэж хэлээгүй штэ. Хэлсэн. Сувилал эмнэлэг гэж байна штэ ээжээ. Тий. Хэлсэн хэлсэн. Ээжээ битгий тэгж байлаа та. Чи ер нь цаадахтаа атгуулсан байх шүү аа. Ээжээ. Ээж. Чи базуулсан байна. Ээжээ. Болдоо. Яг Ээжээ, ерөөсөө ингээл та та гадуур гарахгүй гэрте байгаа л тэгэл бид хоёр гадуур таны ажлыг хөөцөлдөөд яваад байв. Нэр ээжээ. Одоохондоо уул нь гарч ороход таньдаг улсууд маань талийгаач болчоогүй л байна. Мүүдхэн тэр хадан гэртээ очихоор хаашаа ч гарахгүй хэвтээд өгнө би. За ээжээ. Ээ энэ хүүхдийг өөрсдөө харж хандахгүй бол ер нь яах гэж хүүхэд гаргадаг байна та нар. За ээжээ би өөрөө авъя. Нааш нөгч. Яасан? Зүгээрээ. Над дээр байхаар дасчих гээд байна уу? Ямар хайшээ. Ээжээ, бити- хүүхдээ ч нэг удаахан байлгахгүй маа. Ээжээ битгий тэгэлдээ ээжээ. За яах вэ? За чи битгий уйлаарай за юу. Үнэхээр би нэрээ та хоёрын дунд нэрээ хадан тавьжуулагдсан халууны зулзага шиг байх юм байна шүү дээ нэр. Битгий уурлаарай битгий уйлаарай за юу. Би чамд хайртай л тэвчиж байна. Тэгэлгүй яах вэ? Хэрвээ миний хүү том болоод эхнэр авах юм бол хэзээ ч би бэрийгээ загнахгүй. Би үргэлж оо миний бэрийн зөв. Оо манай бэрийн зөв. Өө, чиний зөв, чиний зөв гээд би дандаа Чиний зөв, чиний зөв аа? Чиний зөв аа. Үгүй ямар нэг л атуутай хүн бэ? Аа? Оруу гаруугүй юу хойноос л зүгээр буруу зөв юм дуудчих юм аа. Манай энэний байж байгаагийн эцгийгээ өөд болоход ингэж өвдөг дээрээ бохирч суугаагүй хүн дээ. Ээжээ болилоо. Эхнэрийгээ амьд сэрүүн байхад өмнө нь өвдөг дээрээ бохирч суугаа. Ээжээ. За. Ээж. Ээжээ, өнөөдрөөс эхлээд эвтэй сайхан амьдарцгаая. За ээжээ. Гуйж байна. Амьдаар минь оршуулчих юм байна л даа. Ээжээ. Яаш зүгээр нэртэйгэр нь та нар энэ алтан савыг нээч. Юу вэ ээж? Ээж. Ээж. Ээж болилоо. Савыг нээ, нээ, Ээж муу ёр штэ наад чинь. Үгүй яах вэ? Наад чинь муу ёр юу гэж байгаа бэ ээж? Нас барсны дараа алтан сав нээдэг үсттэй. Наан нээчихгүй юу? Үгүй ээжээ. Ямар аймар юм бэ? Ингээ өөрөө бариа явж идэг юм уу? Би зүгээр удахгүй аа. Ямар хайшин? Ээжээ, охин чинь танд хайртай штэ. Хайртай гэж штэ ээжээ. Үгүй уул нь анх чамд хайр зарлаад хүзүүсээрээ нийлүүлээд л гүйгээд байсан биш үү? Тэгсэн. Одоо 80 гарсан надад хайр зарлаад яах нь вэ? Ээжээ. Яах нь вэ? Ээж. Чи базуулсан байна. Би удахгүй. Өнөө маргаашгүй өнкрөөл өгнө. Тэр цагт энэ алтан савыг нээгээд энэ орон байр та нарт л үлдэнэ заа юу? Ээжээ. яах удахгүй. Ямар хэцүү юм бэ ээж. Хэцүү юм. Энэ нээр ямар аймар алтан саваа ингээ өөрөө бариа явж идэг юм байх тань. 80 гарахаар нь яадгийг тараагаад өгчдөг юм уу? За маа гэд. Ямар аймар юм бэ? Юу гэж дээ? Йоо. За яах вэ? Миний мөнхүү юу ч учир ойлгохгүй хараа инээгээд аз жаргалтай гэж удахгүй бас том болоод авгайтай болохоор чи тэр эмээ өвөө болно доо. Ёстой гоё. Ёстой хүүхдийнхээ тэр үеийг хоёулаа үзсэн дээ. Үзэхэд байдгүй. Хөөе бүр хурдан үзмээр байна. Ингэж болно шүү дээ. Яг үнэн сэтгэлээсээ залбируул заа юу. За. Бурхан бас хүсэл биелүүлдэг гэж байгаа шүү дээ. Үгүй тэгвэл залбираач. Хоёулаа үзье л да. Бурхан минь ээ. Бид хоёр хүүхдийнхээ 25 30 насанд очиж үзвэл та чивш юу вэ? Яана. Шундраа. За тий. Би тэр яаман дээрх ажлыг би өөрөө зохицуулчхаад очино заа юу. За тий. А чи тэр нэг анкет ирсэн байна уу? А тэрийг миний өмнөөс нэг бөглөөд орхиоч. Үгүй чи одоо л захирлынхаа овгийг мэддэггүй хэрэг үү? Ариун болтын сөрөлт гэдэг юм штэ. За сайн тогтоогоод ав мэдэв үү? За би тэгээ яаман дээгүүр очиж тэгээ яваад чи. За. Хөөе чи үнэн үү? Аа? Хөөе. Юу? Оо сайн байцгаана. Юу хүмүүс хамаагүй ороод ирдэг билээ? Үгүй юу хүмүүс гэж энэ юу юу? Энэ ариун болтынх мөн үү? Тий. Өөрөө хэн бэ? Сөрөлт. Сөрөлт! Хүү минь! Хүү минь! Хараач их байсан штэ. Та нар яриад байна? Юу аа? ха юу шүү дээ. За. Чи мэдэхгүй байгаа шүү дээ. Юу? Юу хүмүүс үү? Сөрөлт гэсэн үү тийм ээ? Ариун болт аав чинь аа за. Юу яасан уу? Авгаа авсан уу миний дүү? Оо авсан. Би дөнгөж сая нэрээ 20 Аавын чинь найз нар байна. Аавын найзууд. Тий. Ямар Одоо ингэж ажилтай юм шиг заа. Би Чиний зөв. Чиний зөв. Зөв. Ямар гоё юм бэ? Аавын найзууд минь гинэ. Аа, сайн байцгаана уу? Сайн байна уу? За юмаа бэлдчихье заа юу. Одоо явахгүй бол хоцорлоо шүү хоёулаа. Одоо.